Энэ барьнад энэ хэрэг таалагдж байна. Хуучин байраа оролцуулаад авчвал тий. Ирээдүгөө бодсон ч гэсэн зайсанд нь аятайх юм байна. Хойлоо авч чадах болов? Банкны зээлээр авчлах юм байна. Чанар болон тав тух. Эрүүл аюулгүй орчныг бүрдүүлсэн Монгол Таван хотхон таны ирээдүйн үзэнтэй хөрөнгө оруулалт болт. Зүгээр юм биш үү? Тийм байна. Ер нь биш. Амьдралын гад чаргалыг алхам бүртээ мэдрээ. Монгол Таван.